хүмүүсийн эрх хүрэг, хариуцлага, хууль ёсны ашиг сонирхол тэнцвэртэй хангагдана гэж энэ хуулийнхаа хүрэг хурдунг таах маань тооцсон байна л да. Энэ бас чухал алхам. Тэгэхээр би нэг гурван асуулт байна. За, нэгдүгээр нь 10 жилийн өмнө боловсролын тогтолцоогоор дамжиж малчны тэр дундаа залуу малчтын дунд энэ нийгмийн гэр бүлийн асуудлаас нэлээд тулгымцаа асуудлын нэг болоод байгаа. Энэ нь өөрөө юу вэ гэхээр 6-аас 8 настай хүүхдийг ерөнхий боловсролын сургууль сургах асуудал. Тэгээ энд бол одоо хамгийн хилмигдэж гэр бүлийн хувьд ээж нь хүүхдээ аваа сумын төв юм уу аймгийн төв рүү суудаг. Нөхөр нь малаа хараад гэртээ амьдардаг. Энэ одоо нүүдэлчин соёл өвийн энэ одоо үнэт болсон энэ малчин гэр бүлийн асуудал бол айгүй хамгийн тулгымцаа асуудал нэг байж байгаа. Тэгээд энэ дээр энэ шинжилсэн найруулга дээр ямар судалгаа шинжилгээ хийсэн бэ? Судалгаа шинжилгээнд чинь Монгол улсын хэмжээнд байгаа 330 гаруй сумын дотор байрны энэ асуудал бүрэн тусаж чадсан уу? Бид энэ дотор байрыгаа малчны гэр бүлийн 6 настай нялх нарын хүүхдийг авчраад суулгах энэ орчин нөхцөлийг нь бүрдүүлж чадсан байгаа юу? Яг өөрийнх нь гэр шиг байлгах энэ боломжийг нь бүрдүүлсэн байгаа юу? Энэ өөрөө судалгаанд яаж тусагдаж одоогийн шинчилсэн найруулгын хувь дээр хэрхэн бий болж орж ирсэн бэ? Магадгүй энэ гэр бүлийн тухай хуулиар тулгамдсан хамгийн шийдвэрлэх ёстой асуудал байгаа бол энэ хуулийнхаа гол зарилтад төвшин болгоод магадгүй боловсролын энэ одоо ерөнхий боловсролын сургуулийн хүүхдийн насыг 7 нас болгох энэ асуудал дээр судалгаа шинжилгээ хийсэн зүйл байгаа юу? Тэгээ энд нэг ярих зүйл маань юу вэ гэхээр дотор байранд нэг л байрны багш байдаг. Тэгээ нөгөө байрны багш чинь нөгөө дотор байрныхаа хүчин чадал тулгуурлаад одоо хідэн хүүхдтэй нэг л багш байдаг. Нөгөө багшийнх нь цалин ерөнхий боловсролын сургуулийн хичээл зааж байгаа багшийн цалингаас доогор. Хэрвээ 6 настай хүүхдийг тэр дотор байранд өгөх гээд ээж аваад хүсвэл тэр хүүхдийн хүүхд ээж шиг наав шиг насрах тийм одоо асран хамгаалагч тэр дотор байранд байгаа юу? Ингээд ирэхээр боловсролын тогтолцоотой энэ гэр бүлийн асуудал шашгүй холбоотой байгаамаа. Тэгэхээр энэ асуудлыг энэ хууль эрх зүйн орчин судалгаа шинжилгээндээ тулгуурлаж хэрхэн бодиттой тооцож гаргасан бэ? Миний санал бол энэ дотор байрны багшийн үнэлэмжийг сайжруулах ерөнхий боловсролын сургуулийн багшийн цалин хангамжтай дүйцүү хэмжээнд аваачих. 6-аас 8 настай хүүхдийг малчин одоо айлын энэ хүүхдийг дотор байранд өгөх тохиолдол гарвал асран хүмүүжүүлэгч хамгаалагч гээд дотор байрны багшаас тусдаг хүн зайлшгүй орон тоогоор хангахдаг хэвээр байж. Энийг боловсролын тогтолцоо сургуулийн энэ орон тоо бүтцийн хувьд ямар байдлаар авч үтсэн болоо? Энэ бол би судалгаар гарч ирэх хамгийн давуу тал гэж харж байгаа. Хоёрдогт нь энэ аймгийн төв сумын төв бол одоо малчны өөрийнх нь нэгжийн хувьд одоо яг засаг захиргааны үндсэн бүтц болж байгаа. Аймгийн төв рүү ээж нь хүүхдээ аваад ирэхээр гэр бүл салалт эхэлж байгаа. Яг салж байгаа вэ гэхээр зун хамтарч амьдардаг бусад хичээлийн цагаар нь тустай амьдардаг. Ягаад гэхээр нөгөө аймгийн төвийн сургуульд өгөхөөр заавшгүй Улаанбаатар хотод ч гэсэн иргэний харьяалал багийн тодорхойлолт нэхэжээж, баг дүүргийн тодорхойлолт нэхэжээж, хорооны тодорхойлолт нэхэжээж тэр хүүхдийг сургууль цэцэрлэгт бүртгэж байна. Тэгээд зайлшгүй бүртгүүлэхийн тулд ээж нь өрх тусгаарлаад аймгийн төв рүү шилжиж байгаа. Энэ тохиолдол бол хөдөөгийн амьдрал дүүрэн байна. Энэ асуудал. Хоёрдугаар нь олон нийтийн хэвлэл мэдээлэл энэ сайт хэвлэлийн орчин, сошиал орчинд бол энэ гэр бүлийн тухай байж боломгүй кинонууд их гарч байна. Солонгос сериалууд. Энэ дээр ямар эргэ За чин зэрэгсэд ойлгоо. Ажлын хэсэг үү? За, ажлын хэсэг эдгээр микрофон 87. За, удвал хуульч. За, эхний асуултын хувьд бол судалгаа байна уу? Ямар судалгаан дээр үндэслсэн бэ гэдсэн асуулт тавьсан. Тэгэхээр яг энэ чиглэлээр бол саналуудыг авсан байгаа. Боловсролын чиглэлээр одоо саналуудыг авч тусгасан байгаа. Яг бидний энэ хуулийн дээр харж зохицуулсан зүйл маань нөгөө асралт гэр бүл, асран хамгаалалт гэдэг хүрээнд нь одоо энэ гэр бүлийн орчныг яаж бүрдүүлэх вэ гэдэг юмнуудыг л авч үзсэн байгаа л да. Яг одоо сургуулийн насны хөдөө орон нутагт багаас одоо ордред
сумын төвд амьдарч байгаа хүмүүсийнхэн хувьд бол яг гэрүүлийн орчныг бүрдүүлж нөгөө хүүхдийг хамгаалах асран хамгаалах гэдэг энэ агуулгаар нь юу асралт гэр бүл гэдэг агуулгаар нь яруу гэр бүлийн орчинд нь арай нийцүүлсэн ийм зохицуултуудыг хийх байхаа гэдэг. Тэгээд ерөнхийдөө бол боловсролын байгууллагатай хамтраад цаашдаа стандартуудыг гаргаад өгөх юм бол энэ бас боломжтой байхаа гэдэг ийм асуудал хөндөгцөн энэ зохицуултуудыг бол хийхийг ирмэлцсэн байгаа. А ер нь дотор байртай холбоотой энэ бодлогын асуудлыг бол салбарын яам дээр бол яригдах байхаа гэж ингэж бодож байна. За хоёр дахь төр олон нийтийн хэвлэл мэдээлэлэр гиснийг бид нар бас энэ зохицуултуудыг хэвлэл мэдээлэлтэй холбоотой зохицуултуудыг бол оруулсан байгаа. За чэн зэрэг сайд нэмж тайлбарлая. Энэ гэр бүлийн тухай хуулийн шинчилсэн найруулгын гол зарчим концепц нь бол гэр бүлийн бүтэн одоо гэр бүлтэй хангалуун одоо сайхан одоо амьдрах гэсэн ийм л одоо үзэл баримтлалыг бид баримтаж бас хийсэн гэдгийг бол хэлхийг өсөж гээ. За хоёр дахь асуудал амар зая гүшүүний яриад байгаа тэр дотор байрны хүрэлцээ хангамжтай холбоотой багш дотор байрны багшийн салин хөлс хангамжтай холбоотой өдрөгэд бас энэ яг энэ гэр бүлийн тухай хуулиар бас зохицуулагдахгүй бусад одоо салбар хуулиудаар зохицуулагдах бас одоо асар одоо олон хуулиуд бол байна. Нөгөө талаас нь гадаадад олон залуучуудыг нөхөн үрчүү насны залуучуудыг дандаа эрчүүдийг эрүүл чирэг одоо эрэгтэйчүүдийн явуулж байна. Энэс ч юм болоод бас гэр бүл салалт одоо өндөр байна гэдэг ийм одоо шүүмжлэх асуудлууд бол байдаг. За мөн одоо хөдөлмөрийн тухай хуультай шгсэн бас бид энэ ажлыг хуулийг зохицуулсан ажлын шаардлагууд бол байна. Уул уурхайн салбараар ялангуяа одоогийн мөрдөж байгаа хөдөлмөрийн тухай хуулиар зохицуулагдахгүй асар одоо асуудлууд бол байна. Яг одоо нөхөн үрчхүүн насны эдэр чирэг залуучууд гэрээсээ алсламт нь л одоо байдлаар ажилладаг. Ажил амралтын цаг нь горив нь одоо нэгцэн зохицуулт бол байхгүй. Урт хугацаагаар гэрээсээ алсамтнуудаа газар одоо ажиллаж байгаа юм уу асуудлууд ч байна. Энэ бүгд бол үндсэндээ бидний энэ бүтэн гэр бүлийг одоо бас бэхжүүлэх гэсэн энэ зарчимтай бас нэг концепцтоос нийцэхгүй байгаа асуудлууд бол бий. Тийм учраас бол одоо дотор байрны хөрөлцөө хангамжтай холбоотой багшийн салин өстэй холбоотой гадаадад явж байгаа залуучуудыг бас аль болохоор гэр бүлээр нь явуулах бодлого явуулах гэдэг юм уу. За тэр гэрээсээ алсамтнууд байдлаар одоо ажиллаж байгаа залуучуудын ажил амралтын гормыг нэг одоо хуулиар нэг одоо зохицуултаа зохицуулж өгөөд тэгээ аль болохоор тодорхой хэмжээр урт хугацаанд гэрээсээ одоо алсамгдуулд урт хугацаанд бол ажиллахгүй 14-15 хоног ажиллаад 14 хоног одоо гэртээ амардаг гэр бүлээр одоо байдаг байх энэ одоо нөхцөл боломжийг зохицуулах ийм маш олон одоо олон ийм зохицуултууд бол байгаа гэдэгт би санал бол нэг байна. Гэхдээ эдгээр бүх одоо зохицуултыг зөвхөн гэр бүлийн хуулийн одоо зохицуултаар бол хийх одоо боломжийг боловсролын тухай хуулиудаараа гадаад ажил хүч гарах мэржилтэн одоо авахтай хуулийнхаа зохицуултуудаар за мөн энэ хөдөлмөрийн одоо хуулийнхаа зохицуултуудаар эдгээр одоо асуудлуудыг бас хамт бас ярь зохицуулах зайлшгүй шаардлагууд бол байгаа гэдгийг бас хэлье. За 82 дугаар микрофон. Ажлын хэсэг. За баярлалаа. Та бүхний өдрийн амар амгалан айлтгая. Тэгэхээр би гэр бүлийн асуудлаар 20 жил ажиллаж байгаа төрийн бас байгууллага тэргүүлж байгаа хүн. Тэгэхээр саяын амар заяа гишүүний асуудалтай холбоотад үндсэн хуулийн заасан төрийн бодлогын төвд гэр бүл байна гэсэн энэ үндсэн концепцийг хэрэгжүүлэхэд энэ хууль процедурын хууль байх ёстой гэж бид үзэж байгаа. Би ажлын хэсэгч энэ саналыг тавьсан. Тэрний нэг нь саяын асуусан тэр гэр бүлийн хамтын амьдрал дэмжих энэ том бодлого энэ одоо дор энэ хуулийн гол бас зохицуултууд хэрэгжих ёстой. Энд энэ асуудлыг бид хэрвээ шаардлагатай бол тэр боловсролын хууль мөлд одоо өөрчлөлт оруулахын тэр асуудлыг ч одоо бид авч үзэж болно. Энэ талаар хийсэн бас зарим судалгаа гэр бүлийн одоо бат бөх байдал янз бүрийн зүйлд нөлөөлсөн тухай судалгаанууд бий. Энийг одоо авч үзэж болно аха гэж ангиж бодож байна. За хоёрдугаарт гэр бүл зөвлөгөөх төв гэдэг жинхэнэ төрийн үйлчлэгээ гэр бүл төргөх энэ зүйлийг энэ хуулиар баталгаажуулах ийм одоо бодлогыг бид энэ хуулинд суулгаж байгаа. А тэрний үсэн хөр гэр бүл үзүүлэх төрийн үйлчилгээний санхүүгийн бүлд хүний нөөцийн баталгааг бид бий болгож чадсан цагт
жинхэн гэр бүлд одоо үйлчлэж чадах тийм хууль хийх юм аа. Энд бас одоо эрхэм гишүүдийн гарал хандуулаасаа гэж хөсөж байгаа энд зориуд хэлхийг хөсөж байна. Баярлалаа. За. Амар зоё гүшүүн нэмж тодруулах юм аа. За, амар зоё гүшүүн. За, гэр бүлийн энэ асуудалтай холбоотой боловсролын салбар, за тэгээ гэрээ орхин бас тодорхой хугацаагаар ажиллаж байгаа энэ уурхайн салбар гэлмишлэнгээр явж байгаа ажиллаж байгаа ажиллах болгосон хүчний ардлын бодлого хариуцсан яамдууд тэгээ боловсролын яам, уурхай яам, байгаль орчны яам гэд ингээд яамдын сайд нар энэ хилцүүлэгт сууж байх нэг чухал л да. Тэгээд чин зэрэг сайдыг хэлснээр энэ гэр бүлийн асуудал бүр Монгол төрийн нэгдсэн яамдын маань нэгдсэн бодлого зохицуултаар шийдэгдэх гол асуудлыг нээж байгаа. Тэгээ би маш олон тулгамцаа асуудлууд байна. Тийм учраас өмнөх хуйлаа хүчингүү болгоод тэгээ үүнийг шинчлэн найруулан орж иж байгаа энэ асуудлыг бол дэмжиж байгаа. Харин энэ шийдвэр эцэлж гарахдаа цогц байдлаараа шийдээсэ гэж хэлж байгаа. Тэгээ нэг гол асуудал хөдөөгийн малчны хүүхдийн дотор байранд амьдрах боломжийг бүрдүүлэх төрийн бодлогын энэ дэмжлэг тасалцааг орж За сая амар зоо гэж санал хэлчихлээ тийм. За одоо уучралгүй шүү.